Монголын баяжуулах эрдэнэ төлбөрийн ажилтнууд цалингаа нэмхийг шаардан чагслаа. Удирдлагууд нь ажилчдыг ялгарлан гадуурхаж, хөдөлмөрийг нь эргэтгэж үнэлэхгүй байгааг эсэргүүцсэн байна. Аймгийн төв талбаадаа 50 чагсаал хийсэн ажилчид цалингаа 25% нэмэх шаардлагыг үйлдвэрийн удирдлагуудаа хүргүүлжээ. Эрдэнэт үйлдвэрт өнөөдөр 60,000 гаруй хүн ажиллаж байгаагийн 90 орчим хувь нь Монгол ажилтнууд. Тэд эрдэнтийн удирдлагууд ажилтнуудынхаа нийгмийн асуудлыг хайхардаггүй, хөдөлмөрийг нь шударгаар үнэлдэггүй хэмээн эсэргүүцэж 50 жигсаал хийсэн юм а. За, эрдэнэт үйлдвэрийн орлогын 16% нь ажилчдын цалин хөлсөн зарцуулагддаг. Гэтэл ижил төрлийн үйлдвэрлэл явуулдаг дэлхийн бусад компаниуд орлогын 30 гаруй хувийг зарцуулдаг байна. Тиймээс ГОК-ийн ажилчдын цалингийн 25% нэмэгдэл буюу 16 орчим тэрбум төгрөгийн их ус үрийг шийдэх бүрэн боломжтой гэж харж байгаа юм а. Асуудлыг ярилцсан хэлэлцээ яа тийм боломж нөхцөл юу байгаа юм бэ гэдгийг хамтар судлаа л гэдэг асуудал тавьж байгаа. 25% нэмэгдүүлэх боломж бол байгаа. А яг үгээр бусад одоо хөдөлмөрийн үндсэн ба тариф цалин нэмсэнтэй холбогдуулаад бусад одоо түүнээс хамааралтай юмнууд байдаг л да. Илүү цагийн хөлс байна тийм. Эдгээр нь бол нэмэгдээд явна. Гэхдээ одоо тийм даад давшгүй өндөр хэмжээний зардал бол гарахгүй гэж үзэж байна. Ажилчдын цалин дунджаар 1.6 сая төгрөг. За, бусад хүмүүстэй харьцуулахад бага цалин биш ч хийсэн хөдөлмөрөө шударгаар үнэлүүлэх хэрэгтэй гэж тэд үзэж байна. Наад зах нь орон сууцны хөнгөлөлтийг жирийн ажилчид удирдах албан тушаалтнууд ижилхэн авах ёстой. За, гэтэл удирдах албан тушаалтнууд жирийн нэг ажилтны 40 жилийн цалин нэг удаагийн орон сууцны хөнгөлөлт нэрээр авч байгаа нь шударга бус гэлээ. Ажилчны хөдөлмөрийг дутуулж байна. Мэргэжлийн ур чадвараа шударгаар үнэлүүлмээр байна. Цөөн тооны удирдлагууд алгаж байгаа өндөр шагналд урамшуулаад нэмэгдэл цалин хөлс орон сууцны халамжинд зарцуулж байгаа тэрбум төгрөгийг урамшуулж нэмэгдэл орон сууц гэсэн зэргээс татгалцахыг шаарж байна. Сүүлийн жилүүдэд инфляцийн түвшин тасралтгүй нэмэгдэж, өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнэ өсөж байгаа нь ард түмний болоод манай үйлдвэрийн ажилчдын амьдралд үнэхээр хүндээр тусч байна. За, үүнтэй холбоотойгоор бид энэ цуглааныг өнөөдөр хийж гэнэ гэж ойлгож байгаа. Нийгмийн асуудлыг шийдвэрлүүлж эрхэм хамгаалуулахар зохион байгуулсан 50 жагсаалт Монголын үйлдвэрчний өвлийн холбооны ерөнхийлөгч оролцсон. За, тавьж байгаа шаардлагыг ч дэмжихээ илэрхийллээ. Энэ бол шударга хуваарлтыг нэгдүгээр шаардж байна. Хоёрдугаарт өнөөдөр авж байгаа цалин одоо Оросын болон одоо бусад одоо энэ гадны ажилчдын цалинтай харьцуулбал хэд дахин бага байгаа. Тийм учраас энэ олон улсын хөдөлмөрийн байгууллагын одоо ижил хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүст адил тэнцүү цалин олгоно гэдэг энэ олон улсын хөдөлмөрийн байгууллагын одоо конвенцийг хэрэгжүүлэхэд бас энэ эрдэнэт үйлдвэрийн үйлдвэрчний эвлийн хороо өөрсдөө хувь нэмрээ оруулж байгаа нэг алхам. Тэгэхээр Монголын үйлдвэрчний эвлийн холбоо бол энэ шударга ёсны шударга хуваарлтыг өөрсдийнхөө цалин өсөхийг амжилтлыг одоо сайжруулахын төлөө хийж байгаа энэ тэмцлийн үйл ажиллагааг бол Монголын үйлдвэрчний эвлийн холбоо за олон мянган гишүүдийнхээ хамтаар бол дэмжинэ. Цалин 25% нэмж хамтын гэрээгээр хүлээсэн үргээ биелүүлэхийг шаардсан шаардлагын хариуг 6 дугаар сарын 6-ны дотор ирүүлэхийг мэдгэцжээ.